Маккерит. Данно. Чинхо. Коно. Бейлик. Та тэдний нэрийг. Чи оноо дуугийн цагдаагийн газар хэр удсан бэ? Чи ямар Барбара Уолтерс уу? Та тэдний дугаарыг. Чи бид сайн хөрөхгүй хүнтэй харалт дээр байна. Муу залуус сайн залуусыг мэддэг. Нэмэлт хүчгүйгээр тийм юм биш үү? Нэмэлт хүчин чи. Би тэр нь дург үзэн ядчих байна. Олоо. Сайн барээрэ. Давлгааг барьж явах та. Намаа түр хамхиад. Бэл дэцхэ. Чи ямар нинджа юу тавиач? Хоёулаа сайхан гар нийлнэ. Чи зүгөрөө. Арай эрт ирчихлээ. Энэ залууг яасан дээр үү? Бүртгээд авчихаа. Хавай тав тэг. Зөвхөн Монгол телевизээр.